Монгол улсаас авж байгаа энэ тамхи маань өөрөө гадаад улсын одоо үйлдвэрлэгч улс тэндээ хэрэглэж байгаа тамхи хоёрын одоо чанарын ялгаа маш их байгаад байна. Амт нь ч тэр утаа гарч байгаа нь ч тэр үнэр нь ч тэр тий. Сайн байна уу? Та тамхи татдаг билүү? Тамхи татдаг. Тамхины хяналтын тухай хууль дээр таны хувьд ямар байр суурьтай байгаа вэ? За, энэ дээр ч нөгөө тамхины хяналтын тухай нөгөө онцгой татварын асуудлууд яригдаад байгаа шүү дээ. Тэгэхээр би яг энэ ажлын хэсэгт ч гэсэн санал хүргүүлсэн нэг зүйл байгаа. Юу гэхээр одоо монголчууд бидний тэгээ Монгол улсаас авж байгаа энэ тамхи маань өөрөө гадаад улсын одоо үйлдвэрлэгч улс тэндээ хэрэглэж байгаа тамхи хоёрын одоо чанарын ялгаа маш их байгаад байна. Амт нь ч тэр утаа гарч байгаа нь ч тэр үнэр нь ч тэр тий. Тэгэхээр би бол одоо тэр үйлдвэрлэгч улс нь өөрөө дотроо ямар тамхи зараад байна? Яг тэрийг оруулж ирээд зарчаач гэсэн, оруулж ирээч гэсэн ийм санал гаргаад байгаа. За, мэдээж одоо тэр чинь бол арай чанартай одоо юу гэдэг ургамлаараа гэдэг юм уу юугаараа гэдэг тий тэр бүтээгдэхүүн байна л даа түүхий эд нь тэрүүгээр хийгдэж байгаа. Тэгэхээр үнэтэй орж ирнэ. Тэгэхээр заавал бид нар өнөөдөр онцгой татварыг нэмэгдүүлээд байх шаардлагагүйгээр нэгэнт үнэтэй орж ирж байгаа учраас тэгээд тэрүүгээр онцгой албан татвар нь бас өсөөл явах хэрэгтэй. Ингэж л харж байгаа. Зохицуултын хувьд одоо чинь өнгө үнэр амтыг хөрвүүлээд никотины хэмжээг нь нэг тэг болох ёстой ёстой гэсэн тийм бас асуудал яригдаад байгаа. Тийм, вейпийг бол яг үнэндээ би хэрэглэдэггүй болохоор сайн мэдэхгүй байна. А зүгээр сүүлийн одоо нэг 2-7 хоногийн өмнө байна уу те Америкийн нэгдсэн улсын тэр эрүүл мэндийн байгууллагаар хортой гэдэг нь тогтоогдлоо гээд нэг зарлачихсан байсан. Гэхдээ одоо яг аль улс нь аль state нь байсан мэдэхгүй нэг ямар ч байсан тийм гаргачихсан байна лээ. Тэгэхээр хорт хавдар үүсгээд байна гэдэг юм уу тийм асуудлууд тавьчихсан байна лээ. Тэрийг бас олж үзэх л ёстой. Ер нь бол вейпийг одоо бид нар чинь судалгаагаар энэ чинь 40-од орон төлөө бүр таг хориотой байгаа шүү дээ. Татдаггүй, оруулдаггүй тийм байгаад байгаа.